Та бүхэн ямар гэрээ? Би өнөөдөр яг бичлэг хийх гэхээр ингээд хөргөчн дугаараад. Унтаач. За. Сайхан боллоо шүү дээ. Тавьш. Бидээс уртлын хэсгийг хасахгүй. Яац өдөр вэ? За Тэнгэр бурхад минь ээ. Миний оюун санааг одоо юу гэдгийг хурцлж харьлаач. За. Та нэг тийм хүслээ шимжээд хүн одоо юу гэдгийг бичлэгээ хийж болох нэ. За би өнөөдөр өөрийнхөө бичсэн Хиймэрийн нууц товчоо гэсэн энэ номыг сурталчилсан шиг сурталчлая гэж амлалт өгчөөд хэсэг хугацаанд алга болсон хүн байна. Тэгээ миний өмнөх хоёр бичлэгийг үзчихээ жоохон хүлээлгсэн бол уучлаарай. Харин энэ бичлэгийг анх үзэж байгаа хүмүүс байгаа бол Хиймэрийн нууц товчоо гэсэн тийм ингээ бичгээр одоо YouTube дээр бичгээр олдох нь байна шүү дээ. За тий өмнөх бичлэгтэйгээ ингээ сайхан уялдуулаад одоо ингээд ярмаар байна. Тэгээ хүн яагаад юм одоо гэдгийг ичихгүй одоо гэдгийг өөрийнхөө барааг ингээд сурталчлаад одоо гэдгийг бодомж нэг баг маг өмсөд ингээ бүжгэлээд манайх руу ороорой гэд ингээд идэм бэ гэж. Яг л хүнд одоо гэдгийг амьдрах хэрэгцээ байдаг. Яагаад амьдрдсан бэ гэж бүү асууд хэрэгцээгээ хангах гэж та нар амьдрцгаадаг. Тэгэхээр тэр орхоо шавжинд хэрэгцээ байдаг, энэ морин маланд хэрэгцээ байдаг, бидэнд хэрэгцээ байдаг. Тэр хаад ноёдуудад тэр дээр байгаа хүмүүс гэдэгт бас хэрэгцээ байдаг. Тэр мөнгө төгрөг одоо гэдгийг хүүхэн шуухан ч гэдэг юм. Бас бурхтад хэрэгцээ байдаг. Жишээ нь Эрлэг хаан одоо гэдгийг хүний сүнсийг идэх хэрэгцээ байдаг ч гэдэг юм уу. Эрлэг хаан болохоор хамгийн эцсийн одоо гэдгийг үхэл гэдэг утгаараа сүнс чинь одоо гэдгийг ахин дахин төрөөд ээж болно. Гэхдээ яг Эрлэг хаан одоо гэдгийг ямар нэгэн байдлаар нэг өдөр өлсөж юм ингээд эндээс нэг хитгийг мэдчихийг үлгээл идэл тэгэл өнгөрдөг гэсэн маягаар бид нэр итгэдэг. Тэгэхээр иймэрхүү одоо юу гэдгийг хий хоосон юмд одоо монгол хүн итгэдэг. Тэгэхээр хий хоосон. Тэгэхээр би энэ хий хоосон байдал нь одоо юу гэдгийг жоохон бодиттой юм дээр одоо тулгуурласан юм а гэж одоо юу гэдгийг хувьдаа үзээд байгаа юм. Тий. Тэгэхээр надад итгэеч гэж. Тийм үү. Тэгээ миний номыг аваач гэх. Тэгээд сурчлаад авахгүй юу. За тийм. Тэгэхээр өмнөх бичлэг дээр юу ярьснаа сайн санахгүй санаж байна. Тий. Нэг эмэгтэй хүн тий. Эмэгтэй хүний одоо юу гэдгийг үгээр одоо шин 50 толгоогоо удирдуулж болохгүй гэсэн тийм сургаалыг буддаа яриад байгаа. Тэгээд нэг хасгууд яриад байгаа гэж. Манай багш хэлсэн нэг хасаг хүн байдаг гэж. Тэгээд эмэгтэй хүн өрхийн толгон байна гэж одоо юу байна? Тэ? Манай энэ хасгийн ёсонд ч одоо нэг эрэгтэй хүн одоо юу гэдгийг тэр нөхрийнхөө дүү мөтөө ингээд суугаад одоо юу гэдгийг тэр ойрхол амьдрын штэ. Тэр эмэгтэй хүн одоо юу гэдгийг тусдаа ингээд гараад ингээд одоо юу гэдэг овг аймгаас яваад өгч болохгүй гээл. Тийм үү? Буддаа нь болохоор тэр одоо юу гэдгийг эмэгтэй хүн ингээд олширцсан байх юм бол одоо гадны дээрэмжид хүрч ирээд амархан ялдаг шиг одоо манай шашинд ингээд эмэгтэй гэлэмаанууд байх юм бол одоо манай шашин бас үхэн мустан миний жинхэнэ дармаа устчин гэсэн юм хэлсэн байгаа хгүй. Тэгэхээр эмэгтэйчүүд ингээд доош нь хийдэг эмэгтэйчүүдээс сургаал сонсохгүй гэсэн маягийн тиймэрхүү үйл бодол байна. Тэгэхээр энэ өмнө зүгийнхний одоо юу гэдэг нь тиймэрхүү. Монгол хүний итгэл бишрэл юун дээр тогтдог юм гэхээр ерөнхийдөө бодиттой юм дээр тогтдог. Тэгээ монголчууд ярьдаг шүү дээ. Бишрэл бол ерөнхийдөө нэг тийм бодит юм. Бодит байдлыг биширдэг. Бодит байдал юу гэдэг юм? Байгалийн сүр хүч. Одоо том уул муул тэрийг хараад ингээд бишрээл далаа ингээд давлж байгаа ингээд хараад бишрээлээ гэдэг ч юм уу. Эсвэл тэгээ нэг хүний хийсэн одоо урлсан юм тэр гарын уурыг бишрээлээд тэгэхээр хүсээл тийм үү тэр виш гэж хүсээлээдэг. Тий ерөнхийдөө нэг тийм бодиттой юмыг биширдэг. Хин нэгний одоо юу гэдгийг саруул ухааныг биширдэг. Зохиол бүтээлийн биширдэг ч гэдэг юм тий. Тэгэхээр монгол хүний тэр итгэл бишрлийг олж авахын тулд энэ гадныхан одоо юу гэдгийг янз бүрээр үзэж байгаа юм л да. Тэгээ монгол хүн яагаад одоо юу гэдгийг ингээд сүм юу гэдэг вүлээ цуглуулга гэдэг үү биш ээ. Би нөгөө нэг тэр бузар газруудаар нь явж байгааг юм л да. Нөгөө нэг чуул биш ээ. Би нэг цуглардаг шүү дээ. Сүмд ингээд цуглардаг. Тэрийг одоо чинь юу гэдгийг юу лээ
эцэг намайг хэрэглэж мэдлээс юм. Тэгэхээр юм аа. Хүнд шашин итгэл бишрэл гэж үгээд бол тэр итгэл бишрлээ жоохон одоо шинэ оюун ухааны жоохон дээд түвшинд хүрсэн хүнтэй хуваалц. Битгий одоо жишээ нь юу гэдгийг бүр тэр газуу солиотой хүнийг өөрийнхөө сүмд илсүүлээд одоо юу гэдгийг ашиглаад байгаа цаашаа юм нэг тийм байгаа байхгүй. Тэгэхээр би одоо юу гэдгийг тэр газуу солиотой хүмүүсийн дунд ингэж хамт суучаад тэр газуу солиотой сургаалыг ингэж сонсоод суух сонирхол надад байхгүй байгаа. Тэгээ намайг болохоор өөрийг нь намайг бас өөрөө тийм бас нэг газуу солиотын юм байна гэж бодоод байгаа юм тий. За юу гэж хэлэх гээд нөхөр хүн хий юмд итгэдэг. Би хэрвээ бодтой юмны талаар одоо юу гэдгийг үзүүлж харуулсан бол одоо юу гэдгийг бишрэл гэсэн одоо тийм гарчиг хэрэглэх нь вэ шүү дээ. За тий. Тэгэхээр монгол хүн одоо юу гэдгийг эмэгтэй хүнд яг яах монгол нь гэж бас тодорхойлох хэрэгтэй шүү дээ тийм үү? Яг гоо бүрээдээр басхан гэх юм бол одоо бас гэдэг нь толгой гэсэн үг. Тэгээ хан гэдэг нь эзэн гэж байгаа. Толгой эзэн өөрөөр хэлбэл өрхийн тэргүүн гэдэг нь тиймэрхүү байдаг гэдэг. Тэр эртний одоо чинь эхийн эрхт ёсноос хойш одоо түрэг хэлнээс одоо авсан тийм үг гэдэг. Басхан эмэгтэй хүн гэж. За монгол хүн тийм байгаллыг одоо юу гэдэг байгальтайгаа уялдаатай одоо юу гэдэг ингэж юмд итгэж биширсээр ирсэн гэж яриад байна. Тэгэхээр байгальд яадаг вөхөр нэг тийм энэ бамбууш байна. Баавган бамбууш байна. Тэр ихэн байхгүй бол баавгуулж чадахгүй. Тийм байна. За энэ одоо юу гэдгийг нэг чоны бэлтрэг байна. Тэр ихэн байхгүй бол бас чонуулж чадахгүй. За энэ нэг буугаа байна. Им буугаа байна тий. Тэгээд зулцгтайгаа байна. Тэгээд тэр зулцг нь болохоор тэр ихэн байхгүй бол бас амтан бууж чадахгүй. Тэгээд хүн чоноос өөр юм. Хүн одоо юу гэдгийг тэр хамгийн сул дорой руу одоо юу гэдгийг довтолч тэр хамгийн сул доройг нь барьж авч иддэггүй юм. Хүн чоноос өөр юм. Хүн болохоор тэр юу гэдгийг их үрийг салгаж болохгүй гэсэн одоо юу гэдгийг 10 ариун сургаалын нэг байгаа. Тий. Их үрийг салгаж болохгүй. Тэр жирэмсэн амьтныг агнаж болохгүй бахна. Хүүхдээ тэрврээд явж байгаа эмэгтэй хүнийг одоо юу гэдгийг хүүхдийг дулааж авч болохгүй байх нэ гэдэг юм. Нэг тиймэрхүү юмыг бурхан шашин итгэл бишрэлдээ оруулах ёстой байдаг монгол хүн. За тийм. Гэтэл ч одоо юу гэдгийг Христийн нөгөө бид нар Кааны газар нутгийг эзэлж байна. Тэгээд тэр бурхан бидэнд энэ газар нутгийг өгсөн учраас бид эрэгтэй, эмэгтэй, хүүхэд бас илжгийг бүгдийг нь ална гэж гэдэг юм. Тэр еврей тийм үү? Тэгэхээр одоо юу гэдгийг нөхөр гитлэр одоо юу гэдгийг тэр эрэгтэй эмэгтэйгөө бүгдийг нь ална гэдээ би тэр еврейн хаан шиг л одоо тийм одоо хомоглон устд нь хүүс тэмтрэх тийм одоо юу гэдгийг хорон санаа тийм хорон санаатай бурхныг л одоо та нар одоо юу гэдгийг их дэлгэрүүлээд одоо юу гэдгийг хятад л ингээл одоо христийн шашин ингээд ихээр дэлгэрэн гутал Монголд бас л ихээр дэлгэрэл ингээл байх юм. Тий. Яг ч гэсэн. За миний би гэхдээ энд одоо чинь христийн хэлсэн ярьсан гэсэн тийм үг мөгөн дээр одоо юу гэдгийг шүмжтэй хандаагүй байгаа. Би харин Буддагийн хэлсэн ярьсан гэсэн одоо юу гэдгийг үгэн дээр шүмжтэй хандсан байгаа. Миний энэ химрийн нуус товчоо гэсэн юм дээр зарим нэгэн ороогүй зүйлийн талаар би энэ бичлэгүүдтэй ярьдаг. Энэ жоохон ойлгомжтой болгохын тулд. За Буддагийн хэлсэн нэг тийм хатуу хөтүү үг байдаг. Үнэн чимшиг, худлаа чимшиг одоо нэг тийм дундыг баримтсан. Нүгэлтэй хүн зовдөг гэж. За хий нэгэн нүгэлтэй хүн зовдөг гэсэн тийм үг хэлэх ёстой байсан юм байна л да. Тэгээ Будда хэлсэн гэж байна. Энийг одоо юу гэдэг юм гаднаас ингээ хайх юм бол яг Будда юу гэж хэлсэн бэ гэхээр pain is outcome of sin гэж байна. Өөрөөр хэлбэл зовлон гэдэг бол үеийн үр юм гэж гэдэг юм. Эсвэл зүгээр шал утгагүй гостэй зовлон бол үеийн үр юм гэж гэдэг. Эсвэл зовлон бол одоо юу гэдгийг нүглийн үр дүн юм гэж гэдэг. Тиймэрхүү үг байхгүй. За энэ үнэн жимшиг одоо нэг хэрэг гинт хэрэг хийц хүмүүс одоо ингээд шорондоо ингээд зовж байгаа нь тэд нүгэлтэй учраас ингээд зовж байгаа ч гэдэг юм тийм. Гэтэл чинь бас одоо тэгж одоо юу гэдгийг хэлэхэд хэцүү. Бидний энэ амьдарч байгаа хорвоог зохирдог бурхтууд болохоор одоо юу гэдгийг нэгс хохроо штэ. Одоо юу гэдгийг одоо энэ сохор гэдгийг нь болохоор одоо юу гэдгийг нэг талаар одоо шудраг бус гэж аам л да. Хорвоо шудраг бус. За барилгын ажил дээр ингээд ажиллаад одоо юу гэдгийг
нуруу нугсан гимтээд ч юм уу болоод гэдгийг хөвтөд орсон эрэгтэй хүн байлаа гэж үзье. Ажиллаж байгаа үедээ ингээд сайхан орон байр ингээд ихнэр хүүхэд ингээд тэгээд байсан. Гэтэл чинь ингээд юу гэдгийг чадлагүй болохоор ингээд хаяад явцсан. Тэгээ нөхөр болохоор ямар ч хөдөлгөөнгүй учраас хин нэг нь одоо юу гэдэг дэрэгдэн байж одоо юу гэдгийг дээшээ харсан бол одоо жоохон байж байгаа хажуу харуулдаг ч юм уу эсвэл одоо юу гэдгийг эргүүлж тойруулж явах хэрэгтэй болдог. Эргүүл тойруулахгүй болохоор нэг дээшээ хараад ингээд хөвтөд ивэл тэр хөвтөд байгаа тал нь болохоор ингээд махан ингээд ясна ингээд дарагдаад ялзардаг. Тэгэхээр тэр одоо юу гэдгийг амьдын зовлонд байгаа тэр хүн нүгэлтэй юу гэж. Тэр барилга дээр ажилласан үүлийн үртэй учраас зовж байгаа маа гэж ярьж байгаа байхгүй. Гэтэл чи үгүй шүү дээ, тийм үү? Тэр хүн одоо юу гэдгийг шинээр ингээд мэндэлсэн энэ хорвоод энэ бодит байдалд мэндэлсэн. Тэгээд сургууль мургуул яваад ингээд ажил төрөлтэй болоод ингэсэн. Тэгээ харамсалтай нь одоо юу гэдгийг ямар нэгэн шалтгаанаас болоод тэгэж одоо их азгүйцсэн. Тийм үү? Тэгэхээр энэ хорвоод азгүй хүмүүс маш байна, азтай хүмүүс бас ховорхон байна. Би хувьдаа болохоор азтай хүн гэж өөрийгөө боддгийг. Ер нь бол одоо жишээ нь юу гэдгийг гар хөл хуруу бүх юм бүтэн, тийм үү? Хамар тэгшгэн. Ер нь бол их азтай одоо юу гэдгийг амьдсаар ирсэн. За тэгэхээр би энэ азтай байгаадаа одоо юу гэдгийг талархмаар байдаг ч гэдэг юм би бурхад байна гэдгийг одоо мэдэрдэг хүмүүсийн нэг гэж би хувьдаа үздэг. Интернетэд бас нэг тийм яриад байна шүү дээ. Та нар өөрийнхөө өдөр тутмын бодит амьдралд бурхныг мэдрэхгүй байна. Бурхан гэдэг тэр одоо юу гэдгийг эсвэл нэг сүнс сүлд одоо юу гэдгийг энэ бодит байдалд нэг л сонин хачин юм байна гэдгийг та нар мэдрэхгүй байна. Тэгээд та нар одоо жишээ нь юу гэдгийг үл итгэгчд болчихсон тэр атеист нь тэргээд авахгүй юу? Тийм болчихсон байх шүү дээ гэж тийм одоо юу гэдгийг ярьдаг нэг тийм хэсэг байдаг. За би тэр одоо юу гэдгийг тэр нүгэлтэй хүмүүс зовлонтой энэ төр гэдгийг одоо шингэдэг юм өшөө хүн тайлбарламаар байна л да. Би ингээд бараанд явдаг тийм үү. Тэгэхээр ингээд ийм сайхан төмөр зам ингээд тавьсан байдаг. Орсууд дайны дараа. Тэгээ хим ингээд барьсан бэ гэхээр хөгшчүүлийн яриагаар одоо юу гэдгийг Орсын хоригдлууд барьсан гэдэг. Ингээд халзан хүүхэнд байсан тэгээ ийм одоо юу гэдгийг халзан ч гэсэн тийм өсмөсөн шармар гэдгийг одоо харж болохоор байсан гэдэг байхгүй. За тэгэхээр яагаад тэр одоо юу гэдгийг энэ одоо говьд ч үед нэг 2 хоног одоо усгүй байх чи шууд үхэл үсттэй тийм. Тэгэхээр яаж одоо тэд нар одоо ингэж үүлийн үрээ эдэлж яаж ингэж одоо төмөр зам ингэж тавьсан юм бэ гэж. Нэг тийм одоо юу гэдгийг эзлэмхий төрөмгийн одоо юу гэдгийг германууд хурж ирээл ингэж эзлэл авчдаг юм байна л да. Тэгэхээр нөгөө хөөрхий нөхдүүд германуудыг дагсан ч гэдэг юм уу одоо тэдэнд одоо юу гэдгийг автсан баггүй. Тэнгуут нөгөө нэг юм иргэн гэдгээр Оросууд нь ялаа тэгээ германчуудтай ингээд сүрж ирсэн тэр германуудтай унд чивцэн ч гэдэг юм ямар нэгэн байдлаар одоо тийм нийлсэн гэдэг утгаар нь тэр хүмүүсийг буруутгаад тэгээд урагийн народа гэж байгаа. Одоо ард түмний дайсан гэж зарлаад тэдэнд бол одоо юу гэдэг саруул ирээдүй гэж байхгүй. Тэдэнд одоо юу гэдгийг зөвхөн тэр коммунизмын хизээч дуусшгүй хөдөлмөр тэгээд нэг сумал тэгээ ирээдүйд нэг сумал байгаа. Яг тэгвэл тэд нэр одоо тийм дайсантай сүжирсэн ард түмний дайсан ч гэдэг юм тийм. Тэгэхээр одоо юу гэдгийг хин энийг одоо бодоод ингээд зовох вэ гэж хинч бодоод зовохгүй тийм үү. Гэтэл энгийн хүн ч гэдэг юм уу. Эсвэл зүгээр нэг тэнэг хүн болохоор одоо юу гэдгийг зовдоггүй. Одоо гудамжинд нэг хүн одоо юу гэдгийг гуйлгууж ил тэр эмэгтэй хүнийг хараад одоо юу гэдгийг сэтгэлэн зовдог ч юм уу. Тиймэрхүү асуудал одоо жишээ нь үүсгүй бол та нүгэлгүй байх нь шүү дээ. Буддагийн хэлснээр болохоор тийм үү. Яг бол та зовхгүй байна. Таны сэтгэл мэтгэл гэж юм тэр хоосон чанарыг мэдэрсэн юм уу, хоосон юм уу, юу ч байхгүй ч юм уу тий. Тэгээд сэтгэлгүй учраас та зовдгоо байхгүй гэсэн мэйгээ. Гэтэл чин сэтгэлдээ бид нэр яах вэ гэж юм хүмүүс хараад ингээ зовоол тэр таа байсан тэр сэр мэрд болж байгаа даймааныг хүртэл хараад зовоод байгаа хүмүүс байх юм тийм. Яаж чсан тийм яах тэр сэтгэлдээ байдгийн тийм. Тэгэхээр сэтгэл сайн хүн зовдөг. Сайн хүний сэтгэл зовдөг, муу хүний сэтгэл зовдөггүй. Тэгээд зовлон бол одоо нүгэл юмаа гэж хэлэхээр ч бас утгагүй байхгүй тийм үү. Тэр амьдрал ерөнхийдөө зовлонтой тэгэхээр амьдрал бол нүгэл юмаа гэдэг бол
бас буруу. Тэгэхээр Буддагийн энэ хэлж ярьж байгаа юм нь болохоор одоо чинь юу гэдгийг эрүүл хүний ой тоонд одоо чинь буухгүй байгаа юм. Одоо нүгэл бол үүлийн үржиг гэх юм уу? Зовлон бол нүгэл жишээ нүглийн үрэн зовлонч гэдэг юм тийм балаа юм яриад тэгээд тэрэнд нь итгэд бишрээд тэгээ бүр ингээд одоо чинь юу гэдгийг сүм дугуй болоод ингээд бүрс ингээд үржигдсэн байгаа байхгүй. За тийм. Тэгэхээр би миний энэ ном болохоор ямар ч тахөр өөрийнхөө итгэл бишрлийг одоо юу гэдгийг ялгаж салгаж авахынсан гэсэн тийм хүсэл дээр тулгуурсан байгаа. Өшөө одоо юуны тухай өнөөдөр ярьдаг юм билээ тий. За итгэл гэсний дараа аз хиймэр гэж ярьсан байна. Монгол хүн хэмэртэй. За тэгэхээр энэ итгэлэн байж таарах нь. Хоёрдугаар бүлэг чанд манах өв. Тий энэ одоо юу гэдгийг би энэ чанд манах өв гэж байна. Би энэ нөгөө нэг мэдээлэл одоо устдаггүй гэдэгт мэдээж итгэдэг. Тийм үү? Өнгөрсөнийг бол устгах боломжгүй. Бид нэр ингээд цаг хугацаагаар ингээд аялаа тэнд одоо юу гэдгийг төмөр зам тавьж байгаа тэнд үед очих юм бол тэр хүмүүс тэр зовлонгоо идлээд ингээд тэр цаг хугацаанд тэр одоо төмөр замаа тавьж их нь биш үү? Тий. Тэгэхээр өнгөрсөн болсон энэ бүх үйл явдлыг одоо юу гэдгийг цаг хугацаа ингээд хадгалцдаг. Тэгээд нэг тийм шинжлэх ухааны юм байдаг штэ. Мэдээллийг устгах боломжгүй гэж. Тий. Тэгэхээр өнгөрсөнийг бол устгах боломжгүй. Өнгөрсөн гэдэг бол одоо юу гэдгийг өв гэж юм л да тийм үү. Тэгэхээр таны амьдрал одоо юу гэдгийг нэг хиймэргүй ч гэдэг юм уу эсвэл нэг тийм мяа байна, ядуу байна гэх юм бол өвг чинь жоохон сул дорой байсан байна. Өвг чинь жоохон азгүй байсан байна. Тэгэхээр хүн юм өвлөж авах ёстой. Тэгээд юм олох ёстой. Тэр олж дэлгэрүүлсэн зүйлээ үр хүүхдэд өвлөж өгөх ёстой. Тэгэхээр аз хиймэрээ одоо сайжруулъя гэвэл одоо та нар олох хэрэгтэй байна. Одоо та нар хичээх хэрэгтэй байна. Хичээхгүй бол одоо тэгээд өвлүүлэхгүй бол одоо юу гэдгийг амьдрал зовлонтой байх нь шүү дээ. За тийм. Дараа нь юуны тухай дөрвөн эрдэнэ гал голомт. Тэгээ гал голомтоо л өвлүүлнэ л дээ. За Монгол гэр бүтсэн дом. За тийм. Тэгэхээр Монгол хүн юм хий юмд итгэдэг. Тэгэхээр одоо миний хэлсэн үгэнд та нар итгэх үгүй би мэдэхгүй байна. Монгол хүн бодиттой юмыг биширдэг. Тэгэхээр энд итгэл гэсэн юмыг ашигласан байгаа. Тэгэхээр нэг тийм үлгэр домог одоо би энэ бичсэн байна л да. Чухал монгол хүн мэдчих ёстой. Монгол гэр морь тэг хүн бүтсэн домог. Энийг одоо мэдчихвэл үн чухал юм уу гэсэн юм. Тэгээд энэ номондоо болохоор би нөгөө халах хэл яриа одоо гэдэг халах монголчуудын үлгэр домыг ингэж ашигласан байгаа гэж онцгойлон дурдсан байгаа. Би тэгээд халах гэдэг юм байсныг нь манай ах одоо гэдэг чи хитрхи нацист маягийн юм гаргаад байна. Тийм учраас одоо гэдэг над хэсгүүдээ жоохон хасчих энтер гэсэн байгаа. Одоо юу гэдэг хиймэрлэг алхаа гიშгэм энтер гэл янз бүрийн хиймэрлэг дүрх мөрхөнтэр янз бүрийн бичсэн байхгүй газраас хэлээд яаж хүн ингэж гэдгийг царай үзмжээр ийм тийм байна ус мөснийх нь байдлаар ингэж хэмждгийн хизээ хаана ийм байсан юм гэдэг юм тийм. За тийм. Монгол гэр ба буддын ухаан гэж би одоо ингэ буддын гэж шүмжлэх дуртахгүй. Будда юу гэж хэлсэн бэ гэхээр энэ Монгол гэрэн дээр одоо эмэгтэй хүн гэрийн баруун талын эзэн гэж. Гэрийн баруун талын эзэн. Гэтэл чин одоо бурхнаас одоо бидний ингэж би ингэж одоо бүтээжсэн эмэгтэй хүний одоо чинь энэ зүүн талдаа зүрхэн талдаа ингэж авчоо ингэж одоо гэдэг наад жижиг юмнууд байдаг шүү дээ. Ингэ нэг тэрч мэрх сайхан байдаг. Тийм үү. Тэгээд Европт болохоор дэлгэрсэн ямар одоо гэдгийг соёл байдаг вэхээр эмэгтэй хүн дандаа энэ зүүн талд нь ингэж ганаас нь дүүжлэгдэж явна. Сэлмээ суулгахад энэ баруун гар нь чөлөөтэй байх хэрэгтэй гэж. Тий. Тэгэхээр тийм хэцүү хүнд үе байсан юм шүү дээ. Тэгээд одоо гэдгийг эмэгтэй хүн дандаа энэ зүүн талд нь байдаг байсан. Монголд бас зүүн талд байдаг, гадуун зүүн талд байдаг. Нар мандах зүг нь зүүн, жаргах зүг нь одоо баруун. Өөрөөр хэлбэл их нь зүүн, эцэг нь баруун байдаг. Тэгэхээр Буддагийн одоо чинь хэлсэн ярьсан энэ сургаалыг нь монгол хүн яг үндэ бол одоо дагдггүй. Тийм.
За зарим хүмүүс ийм хачин уршаа ярианд их дуртай байдаг. Бичлэг үзэх дуртай байдаг. Зарим хүмүүс болохоор их ядаргаатай санагддаг байж магадгүй юм. За өнөөдөр нэг иймэрхүү. Тэгээд анхаарал тавьсанд баярлалаа.